өргөмийн үзүүлж байна. Штаб бүхнийхээ өнөөдрийн амгалан айлтгая. Бизнесийн салбарын шилдэг захирлуудтай ярилцдаг бизнес өрг нэвтрүүлгийн шин дугаар яг одоо танд хүрэхэд бэлэн болсон байна. Бизнес өргийн удаа медиа бизнес эрхэлдэг зочинтой ярилцсоолно. Тэрээр эсвэргуулаа төгсөөд өөрийн хэвлийн бизнесээ үүсгэн байгуулж өнөөдрийн хүртэлх хугацаанд ололт, уналтын аль алинийг нь мэдэрч яваа хүн юм. Ингээд Эрхэт Монгол Групийн үүсгэн байгуулагч Захирал Мант хоёртай уулзцай. Сайн байна уу Мант хоёрт? Сайн сайн. За ажлын амжилттай юу? Сайн. Бидний уулзсан хүлээж авч нэвтрүүлэх бооны ярилцсан баярлалаа. За баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын ерөнхийлөгч Амар Төвшин, SMS Центрийн үүсгэн байгуулагч Захирал Золзая нар өргөдөж ярилцлаа. Өнөөдөр тантай медиа бизнесийн талаар ярилцсан. Тэгээ манай Монголд медиа бизнесийг одоо яг бизнес талаас нь хөгжүүлэх маш хэцүү. Жижигхэн зах зээл дээр маш олон тоглогчтой, эргэлдэж байгаа мөнгөө маш олон хүн хувааж авдаг. Тэгээ ийм байтал та яагаад одоо энэ медиа бизнесээ улам илүү өргөжүүлээд байгаа юм бэ? Саяхан та телевиз судалдаж авсан шүү дээ, тийм ээ. Жилийн өмнө л дөө, тийм ээ. Өнөөдөр бас зах зээлийн жамаараа энэ медиа бизнес яваад байна уу, үгүй юу гэдгээс яриага эхлэх хэрэгтэй. Монгол улс одоо хүн ам цөөхөн, тийм ээ, зах зээл жижигтэй, энэ багтаамжинд баг. Гэхдээ яг энэ багтаамжиндаа таарсан, энэ зах зээлтэй тохирсон тийм чөлөөт өрсөлдөөн байх юм бол медиа бизнес бол цааш явчихна. Хамсалтай медиа бизнестэй бол тийм өөр санхүүжилтүүд орж ирж байгаа л та. Би бол энэ дээр их шүүмжэлтэй амтдаг юм баггүй. Улс төрөөс яг үндэ улс төрийн санхүүжилт ихтэй тий. Хууль зүйн дотоод хэргийн яамны нэг газрын дарга нэг тоо баримт хэлжсэн. Телевиз үүдэр жишээ авчлаа. Нийт телевизийн 75% нь одоо улс төрч эзэнтэй байна гэж. Тэгэхээр эн чинь бол зах зээлийн бус чамаараа явж байгаа байхгүй. Түүнээс биш медиад бол олон хүн байгаад те олон тоглогч байгаад өрсөлдөд тэндээс шилэгдэж үлдчихэж байгаа бол эрүүл үүсгэл. Харин тэгэхээр одоо ийм ашиггүй бизнесдэр үгүй би энэ үнэхээр энэ дуртай байхгүй. Ашиггүй бизнест яагаад хөрөнгө оруулалт хийгээд томруулад тэлээд ийм олон хүн цаашжуулаад байгаа юм бэ? Одоо цаашдаач би одоо энд дахиад хөрөнгө оруулалт хийн те. Бид нар бол ерөнхийдөө нэг 5 жилийн хугацаатай Media Pass гэдэг одоо төсөл эхлүүлж байгаа. Нийтдээ одоо медиа зориулаад томоохон кино студидтэй, дээрэс нь одоо телевизийн студидтэй, 300 хүний суудалтай одоо томоохон медиа хоол, тэгэл 18 давхар байшинч гэдэг юм уу те. Ийм төслөрөөр бид нар орж байгаа. Ягаад гэвэл одоо л би нэг ийм төсөл ярих хэмжээнд бизнес юм дээр нэг акс төвшөлт бид нарт бол боломж бий бас. Би 98 онд сурвалжлагч болоод энэ медиа салбарт те ажиллаж эхэлсэн шүү дээ. Сурвалжлагчаар ажлын дараа эхэлжсэн. Тэгэл 2 жилийн дотор одоо 6 сарын эрхлэн гаргадаг тухайн үеийн медиа группийн тийм ээ ерөнхий редактор болж 20 настай байсан биз дээ 22 та байсан мэн тийм ээ 2002 онд 6 одоо 24 настайдаа энэ медиа бис эхлүүлж байсан. Миний амьдралын ерөөсөө мөр энэ байхгүй юу? Би нэг удаа одоо энэ бизнес хийж чадаагүй. Та бол медиаг яаж бизнес болгох уу? Яаж мөнгө олдгийг бол одоо Монголын медиагийн хөгжлийн түүхтэй бараг холбоотой сайн мэднэ гэж хэлэх гээд байна да. За одоо нэг тийм том том юм ярьж байгаа юм шиг болчихлоо. Гэхдээ ер нь бол би гадарлан тий. Би энэ салбар эрэг шураг болгоноор оролцсон юм шттэ тий. Орон нутгийн телевизэж үзсэн. Телевизийн нэвтрүүлэг бэлтгэхэл одоо энэ С1 телевизлүүдэд нийлүүлж ийсэн тий. Хичнээн сонин гарав, хичнээн сайт одоо үүсгэн байгуулав. Бас зарим нь одоо хэзээч одоо зарж өрөв тэгэл ингээл яг энэ дунд л яваад тасан байхгүй юу? Тээврийн бизнес, заавс одоо хөрсүүлтийн бизнес гээл, барилгын бизнес гээд энэ бизнес рүүд рүү нэлээд амжилттай сүүлийн жилүүд нэлээд амжилттай болоод тэндээсээ хөрөнгөлт бий болохоор эргүүлээд энэ медиа бизнес рүүгээ чинхэн утгаар нь хөрөнгө оруулж байгаа. Яг үндэ Монголын энэ медиа зах зээлд энэ сэтгүүл зүуд аяндаа төвлөрөл бий болно. Гэхдээ тэр нь эрүүл байх хэрэгтэй тий. Хүчээр хийх биш. Яг зах зээлийн өөрсдийнхөө жамаар хийж байгаа. Одоо та ингээл ажиглаж байх зарим нэг
томоохон бизнесийн группууд медиа руу хүчтэй орж ирээ гараа хвчиж дээ. Ягаад? Яг л ашиггүй мээр гэл гараа. Ашиггүй мээр гараа авчиж байгаа байхгүй. Аа. Одоо жишээ нь миний анхны ажлын гараа эхэлжсэн шинэ дэлхийн телевизийг маш том Монголын топ том компани худалдаж аваад. Аа. Сүүлдээ цалингаа тавьчих чадахгүй түрээ дампуураад. Га хямдхан зарсан ч юм уу ямар ч байсан тэгэл дампуурсан. Тэгээд ашиггүй мээр гэд хардаг байхгүй юу? Тэгээд ер нь маш олон хүмүүс одоо би сая жишээ нь 10 хүнтэй өөрсдийн имэр тагттай сайттай боллоо л доо. Танах чинь сайн явуудах юм шүү. Маш олон хүмүүс. Одоо манай 4 сар, 5 сар болж байгаа нэхэд дажгүй амжилттай сайн явж байгаа. Тэгээд маш олон хүмүүс надаас танах яаж мөнгө олдгий гэдэг. Ер нь медиа яаж мөнгө олдгий гэж маш олон хүмүүс асуудаг. Тэгээд би ч яг тайлбарлалт гэл да яг л өөр яаж мөнгө олж байгаа зарчмаа. Тэгээд энэ асуултыг яг танаас асуумаар байна. Медиа яаж мөнгө олдгий? Медиаг нь шүү дээ тий. Медиа мэддэг хүн л хий. А медиа хүчтэй юм байна. Хэвлэл мэдээлэлтэй болчих юм бол улс төрийн хамгаалалтаа болох юм байна. Хэвлэл мэдээлэлтэй болчих юм бол энэ зах зээл би одоо юу гэдэг өөрөө илэрхийлэх юм байна гэж андуураад улс төрчид бизнесмэнүүд энэ салбар руу ороод ирж байгаа. Гэтэл энэ салбараар энэ медиагаар мөнгө хийнэ гэдэг чинь ерөөсөл хүний асуудал байхгүй да. Болроо байж ийж, мандах байж ижил мөнгө хийчих. Реклам сурчлагынхаа тэр зах зээлийг өөрөө өнөмшлөх хэрэгтэй тийм. Манай одоо медиануудын гол алдаа бол бүгдийг хийх гээд байгаа байхгүй юу. За би шинэ зиндас сэтгүүл дээр одоо яриа тийм. Шинэ бол манай сэтгүүл ашигтай. Энийг 1 сард гарах гэж яриад хэрэггүй. Бид нар бол 2 сард гарахаар анх хийсэн. Тэгээ амжихгүй болоод улиралтаа нэг удаа гаргадаг бас. Энэ сэтгүүл дээр шинэ 10 10 ажиллаж байгаа. Энэ сэтгүүлийн нэг нүр реклам 3 сая төгрөг. Арын нүр нь тэгээ арын нүрний энэ реклам бол шил бол 10 сая төгрөг тийм ээ. Энэ одоо дэлгэд энэ ихний энэ нүр бол 10 сая ч гэдэг юм уу. Бидний бизнесийн үнийн бодлогыг хатуу барьсан байхгүй юу? Тэгээ энэ ч захиалгын үн жилийн 200 мянга ч лөө. Нэг дугаар 50 мянга төгрөг шүү дээ тийм ээ. Гэхмэчлэгээр медиаг одоо ингээд төвлөж хэрэгтэй бай. Өөрийнхөө онцлог, ондоошлыг бий болгох хэрэгтэй байхгүй юу? За ингээд өргийг харангуутаа өө ин одоо хоёр болроо нийлээд тесттэй халаад өгч ин тээ яг үүнийг сайн болчих чигээд орчхор яг бусдыг дураагаад гараад ирчих байгаа байхгүй. Олоолаа юм байна. Олон болоод шүү дээ. 100 Одоо 127 байгаа мó. Одоо 127 үнэ сарын цалингийн зардал гэдэг чинь асар том зардал үсттэй. Нөө аюул аюул. Өшөө томруулна гэх юм. Тэрний ардал та гарна шүү дээ. Ахаа. Тэгээд яг нь ер нь бол нэг цалингаа сайхаас илүүтэй. Бүтэмжээс сайх хэвчтэй юм шиг байна те. Сайн цалин өгөөд тэгээ бүтэмж сайн байх юм бол үр дүн өртөө рүү гарах л байхгүй. Муу цалин өгөөд бүтэмжгүй тэр мэдээ чи өгчихгүй шүү дээ. Энэ сэтгүүлчүүд ажиллаж байгаа хүмүүс, ярдахс ажиллаж байгаа хүмүүсийн цалин өндөр байх хэвээр. Тэгж ийж нөө сэтгүүлч хараад. Тэжээж хараад бас байдал үүсэн шүү дээ. Нууц шиг дундад цалин хэд вэ сэтгүүлчдийнх нь? Манайх нэг сэтгүүлчийн цалин нэг дунд цалин сая 200-аас сая 500 болов. Сайн байна. Ярдахтрууд нэг 2 сая авч байгаа бах. Та чи нэрээ байр өгсөн шүү сэтгүүлчдийн хэвлэлийн шинэ жилээр. Тэр өөрөөсөө гаргасан уу? Өөрөөсөө. Ямар ч гэсэн нэг сүүлийн сүүлийн 20 жилээр тооцсон юм бол би нэг 20 орчим хүнийг бас орон гэртэй болгосон байх шүү. Тэр одоо хүмүүс бол миний энэ медиа бизнесийн хамгийн том хөрөнгө оруулалт гэж би тооцдаг шүү. Таны яг одоогийн та бол одоо ингээд медиахаас гадна ус хэдэн барилга хөр суултын компани гээд хэдэн бизнестэй гэсэн. А одоогийн ер нь энэ том бизнесийн суурь нь 2000 онд бас медиахаас гарч ирсэн юм байна лээ шүү. Тэр капитал нь бүрдсэн бэлээ. 2000 онд одоо зиндаа сонин гаргаад цөм хийсэ гэж тэ одоо тухайн үеийн бизнес ихний хэллэгээр бол маш ашигтай ажиллаад. Тэр үед медиа яаж мөнгө олдог вэ? Сонин яаж мөнгө олдог вэ? Тэр үед бол медиа бүр фул ашигтай байсан. Өөрөөр хэлбэл бизнес нь бүр хэд дахин илүү нугарч олдог байсан биз дээ. Одоо 48,000 захиалга гэдэг бол 3200-аар ингээ үржүүлээд үзтээ тэ. Улирлын 160% дээр ороод ирж байгаа гэсэн. Тэр үед ч одоо цалингийн фонд баг, байрны төрөө центр гэдэг юм баг, хэвлэлтийн зардал маш бага. Одоо нэг сонин 90 төгрөгөөр хэвлэгдээд 500 төгрөгөөр зарагддаг байсан гэх бодохгүй та тийм. Тэр бол маш ашигтай байсан. А гэхдээ хизээ ашигтай вэ гэхлээр
яг нөгөө зах зээлийн топ хэсэгт гарч ирсэн үед ашигтай байсан. Монголд бол 3 сонил амьдардаг байсан байхгүй юу? Яг ашигтай. Бусад нь бол тэр явсан болол явдаг байсан. Тийм л үе. А би бол тэр яг оргил үед л нэг цөм хийгээд тэр үед бол одоо медиа бизнесийн амтыг илүү их ойлгоцсон тий. Тэгээ одоо эргээд харахад жоо харгаа болсон ч гэдэг юм аа. Хүмүүс бол медиа бизнесийг янз бүрээр хардаг баг тий. Гадны том үнэтэй контент одоо оруулж ирээд тэрийг зараад тэн дээр мөнгө осгоод ашиг олох гэдээ хардаг байх. А би бол одоо тийм түргэн хугацааны мөнгө ч юм уу тийм харахгүй. Яг тэгвэл би энэ медиагаас бүр өмцөм ашиг хийгээд ингээд явах хэрэгцээ гэдэг юм уу? Надад бол тийм бизнесийн тактик алах. А удаандаа энэ хүч явах тийм суурийг зорж байгаа байхгүй. Үүний тулд дандаа л хүн рүүгээ л хөрөнгө оруулалт ээ. Тийм байдлаар мөнгө олтгоо гэж байна. Аа, манайхыг болоод бас ингээд асууад байдаг л даа. Ер нь яаж мөнгө олт юм бэ? Шантаж хийдэг юм уу гэдэг байхгүй. Яагаад гэвэл одоо сэтгүүлч, сайн сэтгүүлч. Одоо та өөрөө сэтгүүлч. Сайн сэтгүүлч, сайн редакцийн ард нэг том нийгэмд том нөлөөлөл үүсгэждэг шүү. Тэр нөлөөллийг буруу аргаар ашиглаад шантаж хийх байдлаар мөнгө олдох юм уу гэж асуудаг. Гэж асууад байдаг. Одоо манай медиа бол яг өнөөдрөө одоо дүгнэж үсэх юм бол Монголын зах зээл дунд хэмжээний медиа. Би энэ иж бүрдлэр нь яг тэр сагсанд байх хэвээр бүтээгдэхүүнээр нь авч хараад байгаа. Яг үүндээ бүгдийг хийх гэдэг. За ингээд медиа групп ингээ хөгжиж ирэхээр харин медиа группуудыг шантажилдаг байхгүй да. Би нэг одоо 20 жилийнхээ амьдралын туршлагаас мэдчихэж шээ. Та нарыг шантажилдаг гэж үү? Тийм ээ. Одоо өөрийг чинь. Намайг. Миний дор ажиллаж байгаа хүмүүсийг. Миний өгөн дор гэдэг шантаж өгдөг байхгүй да. Улс төрчид. За одоо бизнес хэрэгшгэ хамгаалах гэсэн хүмүүс те янз бүрийн нөлөөлөл үзүүлэх гэдэг. За ингээд нөлөөлөлд орохгүй болохоор харин эргүүлээд та нар шантаж чинь гэж хэлж байгаа шээ. Сая нэг эрдэнтийн байлууныг нэвтрүүлэг цацгасны дараа өрг рүү их томоохон дайралт ирж исэн тийм ээ. Тэгээ би бол яг оо за оо дүүнэр яг л нэг энэ үеэл даваа туулчихсай л гэж харж байдаг тийм. Ялангуяа залуучууд энэ медиа бизнес орно гэдэг бол маш том эрд зургийн асуудал. Маш хатуу юм туулж ийж энэний ард амьд үлдэн гэдгийг л бодох хэрэгтэй юм л. Тэгээ би бол эдгэрт нэг шантажлуулаас ухаар хэмжээнд биш. Яг тэгвэл тэдэн төр өгөхт нь авахгүй байж чадах боломж надад байгаа тийм ээ. А тэгээ авахгүй болохоор шантаж чи гэдэг нэрийг зүүж байгаа. Хэвэл мэдээл яг шантаж хийгээл ирэх юм бол аяанда мэдэгтэн. Яг ингээ өөр өөрөнд дуурч ийсэн гой өнцгөн байхгүй бол чин улаан цайм өөрөө эсрэг зогсож ийсэн одоо тэр кейс дээрээ хитгэн хамгийн дараа тэр кейсийгэ дэмжиж эхэлнэ. Тэг энэ ил байхгүй. Бидний энэ бизнес, бидний энэ байдал чинь өөрөө маш ил учраас энэ хүн хуурах ямар ч арга байхгүй. Жишээлбэл шантаж шийж байгаа зарим нэг хэвлэл юм уу те? Зарим нэг одоо хуу хүн байж болноо. Байгаач байх тийм ээ. А тэд нар чинь нэг илэрхий харагддаг байхгүй да. Жишээлбэл би танд ганцхан жишээ ярил. Тос тосон бомбын одоо нурууг хамгаалах тэмцэлгээл одоо та нар шүгдэр мэддэг болсон, хөвчүүд мэддэг болсон те. Харин тий одоо таныг та жишээ нэгэд уул урхаан үйлчлэгээ явуулдаг компани тавь шүү хөрс суулт энэ тийм байжж одоо ягаад уул урхаатай тэмцээд байт юм бэ? Яг үн тэр би одоо өнгөрсөн жилийн яг тосон бомбын тэмцлээс хойш бол ерөөс энэ болохгүй юм байна. Өрч зөрчилдөл байсан байхгүй тий. Гэхдээ 2010 оноос хойш одоо ингээл нүрсний тээврийн бизнес ороод гараад тий. Тэгээд хөрсний бизнесд ороод одоо гараал бас зараал дараагийн шин одоо этаж руугаа ингээл яваал те. Ингээд яваад 2017 онд бол би энэ их шижир баялаг гэдэг компанийг нэлээд сайн одоо потенциалтай байгуулсан багхгүй. Ингээд 3 жил бизнес хийсний эцэст нутгаа хамгаалах шаардлага гарлаа. Тэр уул хариуцлагагүй болохоор хэсэг тэмцэлээр орлоо шүү. Таны одоо уул урхаан компани нь өмнө говьт үйл ажиллагаа явуулж байсан. Өмнө говийн 5-7 хувьцат компани дээр хөрс суулт үйл ажиллагаа явуулдаг байсан. 5-7 хувьцат компани бол 50 жилийн төгтөг байгаа шүү. Ер нь бол яг зөвхөн өөрийгөө одоо хамгаалж би минь тэр үед миний хэлсэн үг бол 50 жилийн түүхтэй энэ одоо өмнө говийн 51% өмчт энэ компанидэр бол өмнө овчууд ороод бизнесийг эндээс ашиг хүртэх бүрэн боломжтой. Та нар манай энэ уурхатаа бол тос тосон момыг устгаж байгаа энэ хуулиус уурхатаа битгий зүйлүүдийг хэлжсэн. Хэдий тийм боловч цаг хугацаа явахсан аль нэг замыг л сонгох шаардлагатай болж байгаа. Тэ? Хоёр туулаа уусан хоосон оцорно гэдэг. Тэгэхээр би энэ тэмцлийн замыг сонгох юм уу?
эсвэл одоо энэ хөрсүүлтийн бизнестэй үлдэх юм уу гэдэг ийм салаа зам дээр ирж байгаа юм л та. Тэгээд тэмцлийн замаа сонгосон шүү дээ. Монгол хэлний аргумент маш их тодорхой. Эргээд нөгөө кошн гэдэг огт унтахгүй. Хөл ясаар явж байгаа энэ шүүхийн марган дээр одоо ялчин дийлчин гэж бодож байгаа шиг байна. Тийм биш л те. Өнгөрсөн оны 12 сард яг хурлаа хийгээд хамтарч ажилладаг залуучуудтайгаа юм ад үгнээд тэгээ би тэр бизнес эсэн гарсан гэсэн үг. Зараад үү, тийм. Хувцаагаа зараад гарсан. А одоо бол надад ямар нэгэн тийм уулуурхай бизнес байхгүй. А мэдээж тэндээс одоо сулрч гарч ирж байгаа хөрөнгө тий тэр боломжийгаа бол барилга руу хийгээд бид нар бол нэг барилгын бас гай үзэл хэлүүлсэн тэгээд тэр лүүгээ хөрөнгө оруулаад ингээд цааш явна да. А натас хүмүүс сарын танай сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн ерөнхийлөгч чинь сэтгүүлчтэй хамгаалт юм уу байгаль орчин хамгаалт юм уу гэж асуугаад байдаг байхгүй юу? Би сэтгүүлч юм байна шүү дээ. Та тосон бомбын газар нутгийг хамгаална гэд тэнд байгаа бүх компаниудтай тэмцдэггүй ганц компани руу дайраад байдаг шүү дээ. Тэр нь яагаад гэдэг? Одоо тосон бомбын газар нутагч нь бас нэлээд хэдэн километр хоёр аймаг дамансан нэлээд урт газар нутгийг хамардаг бас нэг 6 компанич байна уу? Тэр болгоо юм учиртай. Би тэр үед 6 компанитай тэмцэх юм бол 10 компанитай тэмцэх юм бол тэртээ тэргөө өчрөхгүй байхгүй юу? Асуудлыг шийдэж чадахгүй. Ер нь яг гэж тэмцдэй. Асуудлыг шийдэх гэж байгаа юм. Тэгэхээр би бол бүр сонгуулийн компани явуулж байгаа юм шиг зохион байгуулалтанд орж иргэний нийгмийн байгууллагуудыг нэгтгэж, хуульчдын багийг нэгтгэж, өөртөө нэлийн там хамгаалалт одоо тийм үс гэж. Гэхдээ энэ төрөөр биш. Хууль хүчний байгууллагаар биш. Яг иргэдийн оролцоотой тим одоо хамт олон бий болгож иж тэмцсэн байхгүй юу. Тэгээд тэр хамгийн том аюул нь учруулж исэн Saudi Arabia Call Trans гэдэг компанийг ялхад бусдын бүгдийг нь ялна гэдгийг л мэдчихсэн. Тактикийн асуудал байхгүй юу. Нэг компани ард гарахад 11 лиценз хамт цуцлагатай байцтай. Нэг хангамж тийм ш. Яг л бүгд тэнд чинь хууль зүйрс үйл ажиллагаа таахгүй юу. Тэгээ би тэр компаниуд руу дахиад ингээ орох юм бол тэд нар ч өгчийн нийлүүлэн шүү дээ. Тэ юу ах вэ? Нэг юм медиа группийн дөнгөж одоо тий хөл дээр нь тогтч ядж байгаа медиа группийн эзнийг надуулч юм бол яаж вэ? Яаж одоо олон талаас нь нухандаа. Тэгээ миний яг нөгөө тэмцэл хөдөлгөөн нь хүмүүст их тод харагддаг юм шиг байна. Би тэгтээ таны нэг төрүүний асуултанд хариулахад би энэ ажлыг сэтгүүлчихийн төлөө явсан шүү дээ. За одоо яг үнэндээ жилийн өмнө тийм ээ энэ тэмцлийг одоо яг үтэд бол эд нөгөө тосон бомбын тэмцэл бол хүчтэй асж байгаа үехгүй тий. Тэр үед маш олон сэтгүүлч надад шүмжилттэй хандж байсан тий. Сэтгүүлчдийн нэгсээ ерөнхийлөгч одоо ингээд уулуур хараа шантаачлаад орчлооч гэдэг юм уу тий. Эсвэл мандахыр ярд ямар нэгэн захиалагч байна уу? Мандахыр нь одоо өөрөө энэ уулуур хатаа ч гэдэг юм уу? Маш олон шүмжилүүд байсан. Одоо иргэд хара л та тий. Би иргэд жилийн дараа яг энэ хатуу байр суурин дээр итгэл үнэмшил дээр сэтгүүлчийн одоо үзэл бодол дээр хатуу зогссон байхгүй. Уул уурхай хариуцлагатай байх хэрэгтэй. Хуулийн даган биелүүлэх хэрэгтэй. Байгаль орчныгоо бид нар бол хамгаалах хэрэгтэй гэдэг энэ үзэл дээр хатуу зогссон. Тэр сэтгүүлчийн энэ үнцэг өөрөө удаан хугацаанд тогтвортой байжиж тэр шантажинд орохгүй тийм ээ. Ус төрчтийн хандлагыг үл тоон зогсч чадчихсан энэ миний үнц юм. Одоо иргэд ойлгодог болчихжээ шүү дээ тий. Мандах иргэд гэх юм бол байгаль хамгаалах энэ одоо ажил дээр бол хатуу зогсч чадчихсан юм байна гэж. Тэгээд энэ хүртэл одоо тэгээд ингээд юм байна л да. Одоо та ингээд эстрадотой ингээд яаж ин тий тэмцчин. Тэгвэл бас л эстрадогийн ард эстрадо руу одоо бүгд л дайрч шүү дээ тий. Нэг талдаа ч юм шиг ингээд нэг юм хоёр талын аль нэгийг үннийг батлах ёстой ч юм шиг. Тэгэхээр бас захиалагчтай юу гэж хүн болгон бас хардчихаг. Яг ийм байдлаар одоо нэг жоохон нийгмийн асуудлыг хүндсэн сэтгүүлч болгон шантаач чин гэдэг нэр зүгээд байгаа зү. Тэгэхээр өөрөө энэ сэтгүүл зүй маань нэр хүндгүү болоод байна л да. Үл одоо энийг бол битгий тэр энийг одоо юу яах вэ? Би бол одоо сэтгүүлчтэй нэг л юм захиа. Энийг битгий тов. Тэ одоо шантаач чин гэдэг нэр одоо өөрт чинь зүүж байгаа бол улам хатуу итгэл үнэмшилтэйгээр тэр асуудал дээр төвлөрүүл ажиллах хэрэгтэй. Хамгийн гол асуудлыг шийдвэрлэх юм төлөө явах хэрэгтэй. Таныг одоо тосон бомбын асуудлыг шийдвэрлэх хүртэлх хугацаанд хийсэн өөр ажлууд хүмүүст итгэл үнэмшил төрүүлж байна уу?
тэр хооронд ч тарийг ингээд эргэлзээ яваад байгаа шүү дээ. Энэ одоо шантаж ч юм байж магадгүй, захиалгат байж магадгүй гэд. А үр дүн гарцны дараа бол яг тодорхой хугацаа ороод а энэ хүн жихнээсээ одоо ингэсэн байна. Яг үүндээ ингээд яг 50 50 байгаа хөөхгүй те. Нийт иргэдийн зүгээс одоо шүү энэ хариуцлахгүй уул уурхын золиос болсон бүс нутгийн иргэд бол ойлгож байгаа. Энэ хүн зөвхөн зүйлээс явж байгаа. Яг өөрсдөө тэгж бас явмаар байгаа хөөхгүй. Данч одоо хүч боломж нь байхгүй тийм ээ. А жишээ нь медиа байхгүй. Миний медиа худалдахгүй байгаа учраас тэр үнний тал зогсч чадчихжээ шүү дээ. А нөгөө талд нь бол эцсийн мүч хүртэл эргэлзээд байгаа ч байгаа байхгүй тий. Ядаж 50% та эргэлзээд байгаа ч. Тэгээ би юу хэлж ийнө гэхэл тэрийг л битгий тоо тий. Яаж игээд асуудлыг шийдүүлсний дараа асуудлын ард гарсны дараа сэтгүүлч ялдаг байх. Энэ утгаар нь би бол энэ миний тэмцэл миний энэ одоо харагт бусаар ажиллаж чадсан явдал бол сэтгүүлчдийн зөв манлайл үзүүлсэн гэж хэлдэг. Яг л хүн өөр өөр их хоронд өнөх байх. Миний өөрийн итгэл үнэмшил энэ зөрсөлтөд үлдчихэж байгаа юм бол би өөртөө үнэж хэссэн. Би асуудалтай үнэж хэссэн. Тэгээ асуудалд гарч чадсан байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын ерөнхийлөгч Амар Төвшүүн, SMS центрийн үүсгэн байгуулагч Захирал Золзая нар өргөдөж ярилцлаа. Та гурвын одоо ажил бизнесийн туршид те хамгийн их сурамж дагуулж ирсэн алдаа нь юу вэ? Маркетингийн салбар төр бүтээгдэхүүнийг гаргасан гэх нь бол амаргүй шүү дээ. Байга онсон ч байна, унаагүй ч байна те. Тэгвэл 2000 оны дундуур их юм да 2005 6 оны үед нөгөө манай зохицуулж бас төлөвшөөг байлаа шүү дээ. Гурамч төгтөх маш их гардаг. Шил мөртөж ингэсэн шиг мэдрэг нэг өдрийн маркетингээр л гаргаж ирсэн шүү дээ. Тэгээд мандаач яг уралдчихсэн тийм үү? Тийм гэсэн тийм. Нэг өдрийн маркетингээр зах зээл амжилт сулсан мөртөж маш цөх. Нэг өдрийн маркетинг гэдэг нь нэг өдөр нэг өдрийн хугацаанд гэсэн үг. Ганц өдөр л хийсэн. Ганц үү. Та нар санаагаа нэг өдөр болсон юм уу? Өдрийн одоо санааг бол нэг өдөр ажлын багц гэсэн жигсаал гэдэг шиг л. Аа. Цоо шин санаа л өссөн байхгүй. Тэр нь ямар маркетинг вэ? Юусвэл маргааш ажилтаач тийм гэдэг асуудал. Одоо тийш тэнд. Шаттал. Ерөөсөөр маргааш ажилтаач тийм тий. Үл мөртөөчин гэсэн зүгээр юм байна гэдэг үг. Нэг хүн өдөр магадгүй 2-3 цагийн турш зөвхөн реклама явуулсан баг. Тэгэл яг тухайн үед премиум сегментэд яг номер 1 болж хөрсөн. Аа тэгэд мэдээж сайн юм дахиад сөргөлтөлтэй. Хуурамчтай төгөөнө тэрийг л багах юм болсон. Аа тэгэхээр нөгөө нууцлаа сайжруулж яах гэдэг нөгөө хамгаалалтаа хэтрүүлээд өөрөө өөрийгөө баг хамгаал нүгт онгохоо хэвчсэн бүглээ. Ааха. Бүүн проблем болоо. Тэр чинь бүтээгдэхүүнийг солих хугацаа чинь дахиад маш удаан хугацаа байдаг. Шинцэрлээ. Тэ бид нөө бүглээг 2-3 ингээд ойрхон солиод сүүлд хамгийн сүүлийнх нь бүр онгогдохгүй болчихдог. Хэтэрхий нууцлалтай болох бүглээ онгогдохгүй байгаад. Шийлэн тасраад. Энэс болоод асуудал нүлээ үсээд. Энэ бол маш том алд байсан. Юусе бид тэр тэгж тэнд ачлуулах шаардлагагүй байсан байлээ. Таглан дээр үү? Тий. Тэгэд бид тэн дээр ачлуул өгөөд а дээрэс нь яг хоёр нь бол эндээс бас нэг зүйлийг сурсан маш сайн ойлгосон юм бивэл ер нь өнөөдрийг хүртэл бид судалгаагаар дан өөрсдөө яг оролцож идэг. Яг бүр зөв тухайч бид өөрсдөө бүр явж хийдэг байлаа шүү дээ. А энэ дээр бол нэг тодорхой хэмжээнд бид нар хөндлөнгөө хүмүүс оруулаад ирсэн. Тэгээ тэдний дүгэлтэнд ерөнхийдөө найтлцсан. А тийм окей гэдээ хэлсэн. Тэр нь айгүй том алдаа болсон. Тэгэхээр ямар ч юмний суур, одоо дулс орны хөгжлийн суурч тэр аливаа юмыг судалгаа л мэс чухал. Мэдээж хүн чинь тодорхой юмд хамгаалж байгаа шүү дээ. Ямар зүйл болох гэж байгааг юу хүсэж байгаа. Тэрийг маш сайн судалгаа хийгээд а энэ үнэхээр нөхцөл байдлыг маш тодорхой харчих юм бол болох муу дандаа амжилттай болно. Өнөөдөр шилх юмд энэ өнгөрсөн 100 хоног бол танхим дан судалгаа нэрлэл ажиллалаа шүү дээ. За би таач бол хүү алдартай юм байна шүү дээ. Миний алдаа болвол залуу насны аг омог тийм ээ гинт олцсон боломжийг тэр ресурсыг зөв ашиглаж чадаагүй л байгаа юм. Олон юм руу хүн одоо хүч тарамдаж орох тийм ээ гинт баяжих. Таны хувьд ч ерөөсөө орд үзээгүй салбар байхгүй л тийм. Тэгэл гинт баяжих. Их мөнгөтэй болох, хурдан томрох гэдэг энэ асуудал өөрөө маш том эрсдэл дагуулж байдаг юм байна л гэж харж байгаа. Тийм учраас миний өөрийн одоо энэ зүрх сэтгэлд гэдэг юм уу яс сусанд тий
тийм боломжтой айдас бий болсон байж магадгүй. Тийм учраас би илүү боломжтой яриад аж магадгүй те. Гэхдээ тэр чинь ямар хэдийн хэмжээний мөнгө орж ирээд ямар салбар болж байна. Би бол жишээлбэл 2004 онд яг сонгуулаар тийм ээ сонгуулаар бол нэг 500 орчим сая төгрөг хийцсэн байхгүй. Кэшер тийм ээ одоо бэлнэр гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр мөнгийг одоо хэвлэх үйлдвэр байгуулсан, компьютерийн худалдаа байгуулсан, их Монгол шууд ингээ шуудын компани байгуулсан нэмээд одоо хэмэрсэн хүүхдийн нэвтрэх тойл гэл бүр төмөр хийц үйлдвэрч байгуулж байгаа ч гэдэг ингээд ямар ч замраагүйгээр тийм ээ төлөвлөлтгүйгээр судалгаагүйгээр мөнгийг үрж байгаа хгүй. Тэгээд дараа нь хадгалам зэлийн хоршоо байгуулад дээрэд нэмээд 5 тэрэм төгрөг татаад тэрийгэ буцааж 17 компаниар дахиж жижиглж гаргаад тийм ингээд өөрөө тэрийг ямар ч хянах боломжгүй тийм хяналтгүй судалгаагүй үр ашигын тооцоогүй маш олон бизнесүүдийг эхлүүлсэн. 27 настадаа хийсэн тэр алдаа өнөөдөр миний хамгийн тус урамж бол үлдсэн байна. Гэтэ огцсон дампуурч үдсэн юм билээ шүү. Хадгаламж зээлийн хоршооноос болоод 2.7 тэрүүн төгрөгийн өрөнд яг унтсан байхгүй юу? Тухайн үе аншаар гэж байна. Тэгээ тэрийг бол төлж дуусгаж гард нь гарч ирсэн. Тэр дампуурлаас яаж гарч ирсэн? Яаж босч ирсэн бэ? Одоо тэгээд хаста хүний хийж болох бүхнийг л хийсэн дээ. 2008 он 12 сард бишүүлийн зенда сонно 150 сэдвэр зарж ирсэн. Гүшүү санд. Эргүүлээд би 2016 онд 15 сэдвэргээр их хэрэг буцааж бодлож авчихсан. Сонин сонд өх байгаа юм шүү дээ. Тэгэл 11 онд миний ерөөсөө энэ амьдралын уналт босол бүх үедлийн медиа бизнес явж исэн байхгүй тий. Медиагийнхаа ашхаар л өрөө дарсан юм уу тий? Үгүй ээ. Тийм биш. Одоо тэр үр дарахын тулд бол би энэ олон юм үзсэн шүү. Англи хэлний сургууль байгуулсан. Бүх тийм үү? Ямар ч одоо мөнгөгүйгээр биш үү те. Эхэлж болох бүх бизнесээр би оролцсон. Яг үнэндээ те. 20 гэр. Тэгээд 6 айлын газар гаргаж өгөөд тэн дээр би одоо ээжтэйгээ дүүнэртэйгээ хурч очиж нөгөө 20 гэрээгээ суулгаад 21 одоо нэг бас нэг айлын байшинтай тэрийг нь түрээсэлж аваад тэнд нь анги танхим байгуулад English Summer School гээл англи хэлний нөгөө вакуум сургалц зохион байгууллаа. Тэгээл нэг жил тэр нэг зундаа нэг ямарсан 120 сэтэр болоод мөнгө олоод өрөнд өгөн штэ. Бас маркетингийн олон тийм төслүүд хийдэг байсан юм аа. Grand Expo гээл тэгээл олон үсгэлэн зохион байгуулна. Би энэ хамгийн муудаа сард нь 20 сэтэр болдог байсан шүү. Юу ч байхгүй штэ. Бүх юм алдсан юм чинь тэ. А цаашдаа яг залуучууд бол одоо ихлэ ухаантай болчих. Орчин үеийн залуучууд илүү хэрсүү болчих ш, тийм ээ. Бас нэг юм барьж аваа тэрийн яг араас нь хөөсөлж байгаа залуучууд их тийм мундаг харагддаг, тийм ээ. Нэрэс нь мундагч явж байна. Тэгээ залуучууд бол илүү тийм бизнес эрхлэх, ачгүй эрхлэх, өөрөө хүнээс хараад бас орлоготой байх, тэр нь бол тогтвортой байх. Их биш байж болно тэр, тийм ээ. Заавалгүй их биш хүн хэрэггүй ш. Тогтвортой ашиг хүн хэрэгтэй, тийм ээ. Ийм юм руу яваасай л гэж боддог доо. Тэгээ биш одоо олон алдаа олон гэхээсээ илүүтэй их урт хугацаанд үргэлжилсэн одоо тийм одоо эрсдлийг даван туулах ус тийм алдааг хоромх хугацаанд л хийсэн юм л дээ. Мөнгөтэй боллоо, ашигтай боллоо гэдэг тэрийг эргэлдүүлэхин тулд олон бизнес рүү хийгээд хэрэггүй гэдэг. Гэхдээ Монголын зах зээл чинь өөрөө жижиг болохоор нэг бизнесийн байгууллага олон юм хийхгүй бол хэцүү байх юм шүү. Тэгвэл зөв хоримтлал бий болгоо л дээ. Одоо жишээлбэл заавалгүй чиний бүх хөрөнгө шүү дээ, тийм. Эргэлтэнд байх шаардлагагүй штэ. Ирээдүй харсан зөв хөрөнгө оруулалтууд хийлт. Ер нь тэгээд яг бүгдийг өөрөөсөө хийх гэдэг. Хүний маш сайн хийж чадж байгаа зүйл төр хөрөнгө оруулалт. Хувьсан эзэмших тийм ээ. Ийм байдлаар явах хэрэгтэй. Харамсалтай нь яг манад бол нэг хөрөнгөний биер чинь ингээ хөгшөхгүй байгаа учраас одоо хоёр дахь зах зээл бий болохгүй юм тийм ээ. Гэхдээ боломжоор одоо илүү тийм юу гэдэг юм бэ? Чулуу болох юм руу гэдэг юм уу те ирээдүйд илүү үнс нь өсөх тийм хөрөнгө оруулалт руу гэсэн. Би бол шил бол одоо барилгын бизнестэй. Наа гэхдээ би өөрөө барилга барьдгүй. Аа миний яг барилга яг хийж чадж байгаа, барьж чадж байгаа, борлуулж чадж байгаа найзуудтай хөрөнгө оруулах зарчмаар явдаг. Тодорхой хувьд нь. Аа тэрнээс биш би барилга барьж чадахгүй гэдгийг ойлгосон байхгүй. 20 одоо айлын 5 хаусыг одоо нэг настайгаа нийлж бариад тэрийг 3 жил борлуулж чадаагүй. Одоо ч зарим зарагтаагүй тийм. Тэгэд би бол тэгэхээр тэр барилгын бизнесмен биш байгаа хөөхгүй. А би медиг бол би хийж чадаад байна тийм ээ. Тэгэхээр хийж чадж байгаа хүнд хөрөнгө оруулалт хийх, хамтарч ажиллах тэндээс нь их биш.
тогтвортой ашиг хүртэх энэ загвар руу бид нар орох шүү дээ. Эмэгтэй хүмүүс ч нөгөө ирчүүдийг бодох юм бол харцсангуй маш одоо бизнесч гэдэг ч юм уу тухайн ажилтаа нэлээд болгоомжтой ханддаг. Одоо шууд зоримог те нөгөө том эрсдлийг бол нэг эмэгтэйчүүд бол гаргадаггүй. Тэм ч том ашиг олёч гэж боддог. Том ашиг олёч гэж боддог. Ер нь нөгөө сэжж байгаа одоо энэ бизнес санаж байгаа энэ бизнесүүд дандаа нийгмийн асуудал дээр суурилсан бизнесүүд байдаг учраас маш болгоомжтой тухайн зүйлд ордог. Маш хурдан алдаад, алдаагаа хурдан засаад, эн чинь өөрөө нөгөө манай гарааны бизнес чинь нөгөө шин дутм ингээд нөгөө Монголд орчиж байгаа тий тренд учраас өөрөөч бид нар энэ салбараа ойлгоогүй энд одоо орсон байгаа тий. Тэгээд ороод одоо 2-3 жилийн хугацаанд алдаад оноод ингээд явж байгаа. Одоо ойлгохгүй л явж байна. Ойлгохгүй л явж байна. Гэтэ ер нь бол зөв зүйл рүүгээ орсон гэдэгт бол ингээд өдөр ирэх тусам бат итгэлтэй ингээд яваад байгаа. Медиагийн баг бүх сууг байна тий. Бүх төрөл нь байна. Энэ нэлээд том групп байна. Дээрээс нь барилгын бизнестэй гэсэн уул урхаагаас олон гарцсан юм байна тий. Тийм. Тэгээд энэ олон бизнесүүдэд яаж өдөртдөг? Сайн гүйцэтгэл захирал тавьд тийм үү? Өөрөө тэнцэ тэнцэгч ажил хийгээдэг. Гэтэ бизнес тэгээд зөв зохион байгуулчлага айгүй шүү дээ. Хамгийн гол нь чаддаг хүнийг нь л тий. Яг байх ёстой тэр байршил дээр нь л авч тавих хэрэгтэй. За ер нь тэгээ бизнес зөв зөх юм бол гайгүй дээ. Медиа болохоор яалчгүй одоо ингэ мөнгө олох ажиллаа. Тухайн яг брэнд болсон хүн өөрөө л хийхгүй бол болтгүй юм бэлээ л дээ. Тий. Тэгэхээр та одоо мөнгө олох ажиллаа өөрөө явж хийнэ үстэ. Үгүй ээ. Би медиа дээр бол мөнгө олохдоо одоо маруухан болчиход шүү дээ. Харин би оролцох юм бол бүр эднэр ч мөнгө олохгүй байх гэж загнаад байгаа шүү дээ. Аасыг тийм. Яагаад гэвэл одоо тэгэл нэг тодорхой том сэдв хүнддэг тий. Тэгэл тэр сэдв нь одоо маш одоо ашиг сонирхлын асуудал үүсгэн шүү дээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Экос ус. Хүний эрүүл байх гол үндсийг та мэдвгүй. Энэ бол ус. Зөөлөн шүтлэг эрдсээр баялаг. Экос. Эрүүл амьдралын ус. За, коронавирусээс болж ирэх сүүлийн үед эдийн засаг дэлхийн даяараа хумигдчихээн. Тэгээд одоо муу талын ярихаар одоо бид нар зөндөл ярьлаа л да тий. Төсөө тодтох шаардлагатай. Ялангуяа танаас судалгааг маш их барьж ярьж байгаа. А харин яг энэ вирус дуусны дараа дэлхийн тий бизнесийн чиг хандлага хэрэглэгчдийн зам төлөв яаж өөрчлөгдөхөр байгаа вэ? Магадгүй зарим бизнесүүд дээр одоо ингээд анхаарах хэрэгтэй зүйл нь юу вэ тий? Хумигдчих байгаа энэ үед. А заримд нь ямар боломж гарч ирж байгаа вэ? Коронавирусын одоо нэг юм шинэ нөхцөл байдал дэглэм маягийн бий болчлоо шүү дээ. Өнөөдөр бол яг бизнесийн орчин бол үнэхээр хүнд байгаа. Тул энийг бүгд 100 хоногийн дараа л ойлгоцгоо шүү дээ. За улс орнууд бол яг эдийн засгийн шин дэглэм тогтох нэ гэд маш олон өөрчлөлтүүд бий болох, шилжилтүүд бий болох. За дижитал ертөнцийн нэлээд одоо тэлхэн тийм ээ хүч авах нь худалдаа гэдэг чинь өөрийн хөөр ойлголт бол чуурх нь. За хуучин бидний ярьдаг нэг дэлхийн одоо глобалчл гэж ясвал одоо буцаад одоо ус үндэстэн болгон өөрийнхөө одоо тийм хүнсний аюулгүй байдал одоо эмийн гэдэг ч юм уу суур аюулгүй байдал өөр өөртөө хангаад эхлэх нь нэг улсад найдах боломжгүй болж эхэлж байна. Оросын албаны улсын удааных экспортыг шууд зогсоож байна. Ягаад гэхээр энэ чинь нэг дунджаар магадгүй 18 сар хүртэл үргэлжлэнэ гэдэг тооцоон дээр бол бүгд эмийнхээ бүтээгдэхүүний экспортыг хязгаарлаад эхэлж байна. Вьетнам цагаан бодооных экспортыг хязгаарлаад эхэлж байна. Тэгэхээр бид бас адилхан яах ёстой вэ? Хүнсний аюулгүй байдал эхлээд яах ёстой вэ гэдэг ингээд маш олон тооцоолыг хийх хэрэгтэй болчих. А мэдээж энэ өөрийн би төрөлдөө өөрийн цаг хугацаа дотор нэг өдөр дуусна. А энэ үед бидэнд ямар давуу тал нь яг би одоо ингэ та бүхэн анзаарч байгаа бол улс орон болон өөр өөрийнхөө аяг ашиг гаргаж байна шүү дээ. А тэгээ бидний давуу тал нь юу вэ нэ гэдэг. Аялж уурс гэдэг юм маань нилээд өөр төвшөнд очих юм шиг байна тийм ээ. Тэгээ энэ болгоно бид зөв тооцоод боломж гэж хараад ер нь бол төрүүлж хөдлөх бидэнд хамгийн том боломж бидэнд байгаа. Ягаад гэвэл хятад бүгдийн урд алхаад эхэлсэн. Макензигийн хийсэн судалгаагаар ч тийм байна. Хятад төрүүлж эндээс гарна, буцаад бусдын орнууд руу нөлөөлөлт үзүүл. А тэгэхээр бид яг хятадад байгаад бүх юмнээр бол төрүүлээд олохчих боломж нь бүрдсэн байгаа. А манайхас
гарчлуулах бүх юм тодлж явна. Энэ одоо экологийн цэвэр хүнс бай, манай энэ мах бай, тэгэл уулуурхан бүтээгдэхүүн бай, бусад үдэж хүн байлтай бүтээгдэхүүн бид бүрэн экспорт хийгээд авах боломжууд нь бүрдэж байгаа. Тэгэхээр бид энэ аял жуулчдын шинэ боломжуудыг энэ экспорт, уулуурхан болон уулуурхан бус экспортын шинэ боломж, за тэгээд дижитал ертөнцийг бид одоо бүрэн дүүрэн ашиглах маш их том боломжууд байгаа гэж харах хэрэгтэй. А зоологийн хийдэг ажил бол тий гарааны бизнесүүдийн дундын офисыг ажилуулдаг. Тэр яг энэ үед гарааны бизнесийн хүнд ер нь ямар байв вэ? Хамгийн одоо бас хэцүү байх магадлалтай нь гарааны бизнесүүд байж магадгүй гэж харагдаад байна л да. А за яг энэ цаг үед бол хамгийн сайн ажиглагч байгаа юм бол хүмүүсийн хандлага маш их өөрчлөгдөж байна. Яг бизнес дээр болохоор маш богино хугацаанд ихийг амжуулах одоо тийм бас хандлага гарч ирж байна. А 2019 онд одоо өөртөөх стратеги төлөвлөлтийг ч юм уу те бизнесийн төлөвлөгөө гаргасан бол энэ онд бол ингээд бүр шал 100% эсрэгээрээ боллоо шүү дээ. Тэгэхээр бид нэр яаж энэ цаг хугацаанд амьд үлдэх вэ гэдэг нь л хамгийн одоо чухал цаг үе болчиход байгаа. Тэгэхээр амьд үлдэхийн тулд бид нэр бүгдээрээ хүссэн хүсээгүй 100% дижитал руу бараг шилжих те дижитал шилжилт хийх юм шаардлага гарч байгаа. Дээрээс нь ижил төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд бас нэгдээд те хамтарсан маркетинг хийгээд ер нь энэ зардлуудаа танах одоо илүү одоо ухаалаг ажиллах ийм шаардлагууд гарч ирж байгаа. Танаа дээр яг офис түрээслэлт ямар байна? Илүү одоо түрээслэхэ болж гин үү? Бизнес нь хувигтаад эсвэл одоо ийм том офис түрээслэхэ болоод таанар руу хандж гин үү? Манайх бол ер нь бол нэлээд дүүрэн байгаа. Бүр хүлээлтийн листтэй байгаа. Нөгөө том том офис түрээслэхээс илүү жижиг нэг ширээ сандал ингээд аваа суух үзэгдэл нь маш их болж байгаа. За. Танай дээр болохоор одоо гол санхүүгийн их үүсвэр бол маркетингийн зардал байдаг шүү дээ, тийм бизнесийн байгууллагуудын зар сурталчилгааг авдаг. Тэгэд хямралын үед хамгийн түрүүнд танагддаг зардал бол маркетинг гэдэг. Тэгэхээр одоо танай санхүүгийн урсгал зогсох хандлагатай байж шүү дээ. Тэгэхээр яаж ямар шилжилтээр юу хийх вэ? За хэвээр маш их тийм прагматик хариултанд өгье. Яг үүндээ яг хоо зүгээр бизнес маркетингийн зардалгуудыр медиад бол багасч байгаа нэ. А нөгөө талд нь чинь сонгуулийн мөчлөг ирсэн байна шүү дээ энэ жил. Тэр утгаар нь яг энэ үеиг бол медиа бол асуудалгүй даваа тулчих нэг боломжтой байна. Гэхдээ одоо муу муухай зүйл баг хийгээд тэгээд илүү одоо тэр сонгуулийн сургалтын явц гэдэг юм уу те сонгууль өгцсөн энэ медиа орчинд арай нэг зөв бодлыг таниулах зөв зүйлүүдийг танилцуулах зөв үнийг дэмжих юм жигээр медиаор ажиллаад таныг орлуулчих юм боломж байна. Тэгэхээр нууц шивэл одоо таны хувьд олон сонгуулиор ажилласан туршлагатай шүү дээ те медиага удирдах. Тий одоо тэгээд хэдийн хэмжээний юугаар нөөцөж авдгийг сарын цалингаач юм уу те. Гэхдээ чи яг үү би бол одоо өмнөх жилүүдээс харахад бол нэг ирэх 4 жилийнхээ цалинг л хийж авдаг шүү дээ. Хөөх, бүр 4 жилийнхээ цалинг хийж тийм үү? Тэгвэл танаас сайн ажиллаж байгаа юм тийм үү? Өөрөө одоо ажиллаж ижил тэр юм хүн басна шүү дээ. За би зүгээр яг эдийн засгч хүний хувьд гэдэг юм уу тийм. Коронавирусын дараах дэлхийн ертөнцийн эдийн засаг тэгээд одоо шинээр эмхлэн байгуулагдаж байгаа энэ орчин нөхцөлийг. Гэхдээ энэ дундаас бол дэлхийн даярын даяаршил гэдэг юмнас илүү болгоомжж эхэллээ шүү дээ. Бүгд Америкийг тийм одоо үзэл бодлыг нь зөв гээл те бүгд хятад бараа хэрэглээл те бүгд одоо юу гэдэг нь европын одоо соёлд одоо дурлаад л те энэ байдал ч өөр ингээд аянда энэ өнгөрсөн одоо өдрүүдэд за лав одоо миний хувьд гэдэг юм уу те ингээд олон монголчуудаас олон одоо залуучуудаас олж харж байгаа те өөрчлөлт бий болж байна энд монголчууд бас тэр ондоошлоо олж харах ийм боломжийг өгсөн байна. Яг энэ нүүдлийн мал ачих вэ? За одоо энэ яг эко хүнс төр одоо газар тариалан энэ юм руугаа бид нар илүү анхаарал хандуулах хэрэгтэй юм байна шүү дээ. Монгол хонь бол эм гэсэн мэт дээ хэдтууд тийм ээ. Монгол манай одоо улсын гэрэлчиг гэж Монгол хонь бол эм гэж байна. Тэгээд хоньны махч одоо бид нар одоо хятад хэдэн төрөг байдгийг сая л бодтойгоор тэр WeChat-ийн одоо комент дээрээс харлаа шүү дээ. 2000 юан гэдэг юм аа гэж. 2000-аас 2500 юан. Өөрөөр хэлбэл 800 мянгаас 1 сая төгрөгөөр Монгол хонь бол тэнд зарагддаг юм байна шүү дээ. Хондимах. Тим зах зээлд байна гэсэн. Одоо тэгвэл энд хэд байгаа юм те 120-аас 150 мянга л байгаа сте. Хондимах. 8 дахин те 6 дахин илүү тим өсөх боломжтой юм эдийн засаг харагч. Хондимах тим үнэтэй байгаа юм болвол үгүй энэ хондимах экспортлох чиглэл дээр тэр үйлдвэрүүдээ илүү байгуулах те орон нутгуудад тэрнийхээ одоо тэр үйлдвэрийн картелүүдийг бий болгох хэрэгтэй шин.
одоо нэг жишээ байгаа шүү дээ тий. Зайсангаас худалдаж авсан Австрали хоньны одоо нэхий $150 гэсэн шүү. Тий $150-оор нэхий худалдаж аваад зөвхөн одоо суудлын хандор тавьж байгаа шүү дээ. Монгол хоньны нэхий 500 төгрөг байхгүй тий. А бизнес үуч гэсэн одоо ингэ шаржих хэрэгтэй ч байгаа тий. А манайд одоо ингэ манай Монгол мах их брэнд болж ийн л та тий. Ядчаал хамгийн ойрхон зах зээл дээр а тийшээ яг хүссэн хэмжээгээр гаргая гэхээр одоо нөө өвчний эрүүл гэдгээ баталж чаддгүй гэдэг штэ. Тэгэд одоо энийг яаж боломж болгож эсвэл яаж тэрийгэ баталж урагшаа гаргах уг нь одоо ингээд ийм үнэтэй болж байгаа дэрн тэ нэр хүндтэй байгаа дэрн гаргах боломж юу байгаа вэ? Яг энийг маш олон вензор зохион байгуулах боломжтой л да. Тхийн тулд ерөнхийдөө энэ малчит гэдэг маань яг хин юм бэ гэдгийг тодорхойлох хэрэгтэй. Хувийн юм уу, үрх юм уу, эсвэл үйлдвэрлэгч юм уу? А бид бол малчтыг үйлдвэрлэгч гэж үзээд тэр талаас нь хандаад тийм ээ энэ аж ахуй нэгжүүд байх хэрэгтэй байхгүй. Тэгээд тэд нөөсдө хариуцлах чаад яг нь ер нь бол яг бүр үнэтэй сегмент дээр бол вирус юу одоо малын вакцингүй бүсүүд гэдэг шин Франц бол одоо 60 оноос хойш вакцин хэрэглээгүй. Ягд бол нөгөө бүх нөгөө бичээр хариуцсан гэж үздэг. А манайх бол ийм өргөн дэлгэр нутгтаа энэ тархаа ухраас бүрэн бэлчээрийг одоо шинэ ариутгах нь бол хүнд. А тэгэхээр бүсээ зөв тогтоох. За ер нь мэдээж тэмээ бүсчлэх шилхэн баруун амьгч юм бол ямар нэгэн олын өвчин гарддаг уу одоо хамгийн эрүүл бүсгэлч юм гэдэг бид сая нэг баталгаж уулсан шүү дээ. Юу одоо малын эмчийн байгууллагаас ингээд ингээд англиад өгөх. А тэрний дараа тэр стандарт нь хөргөх. Бид гадаашаа нийлүүлж байгаа бол стандарт хэл барих хэрэгтэй. Стандарт барьж ижил өнөөдөр ямар байгаа маргааш яг адилхан бийж ажиллах чинь өөрөө нэг зах зээл рүү орно шүү дээ тийм ээ. За ер нь бол яг хятадууд бол үнэхээр том зах зээл мөн үмэн. А мэдээж манай нийт нь бол хятадын одоо үгийн нэг магадгүй нэг үдрийн чиглэлийн төрөхгүй шахуул юм байна шүү дээ. А нэгэн тийм юм бол бид үүнийгөө илүү онцлогтой болгож илүү өөр болгоол бүтээгдэхүүн борлуулах арга хэмжээ авах. Монгол мах гэдэг энэ брендийг л бид нэгдсэн байдлаар хийх ёстой. А бид энийг бүгдийн үн цэнтэй болгочих юм саяны яриад байгаа арьс ширэнч үн цэнтэй байна. Доктор үүдний дайвар үүтэхүн зүн цэнтэй байх тэр ноос нь урамч зүн цэнтэй. Юм ярихаар нөгөө социализмын үүд гарсан үгэл дахин дахин ярьдаг. Мал яа заалах, максимум заалахгүй. А заалмаргүй бол тэгэл одоохийн амьдралтаар бол тасан цогцлог гэдэг юм багс. Арай өөр амьдралмаар бол өссөн үсэг өөрчлөлт хэрэгтэй. Тэг бүгдээрээ сэтгэл хангалуун багс. Яг адилхан цаг нар хөдөлмөрөө зараад бүтээгдэхүүн ядсан 4-5 дахин үнэтэй зарах юм бол үгүй ядсан малчин хэрэгтэй биз тийм. Боломжтой л доо. Би бол тодоо амар төвшөнд амар төвшин одоо захирлын яг үзэл бодлоос бол өөр байгаа. Яг энэ тохиолдолд. Яах вэ гэж. Миний шийдэл бол юм байна. Одоо эрчимсэн мал ачих уу гэж яриад тэрийг одоо малчтайгаа одоо компани болгоно гэж хуулираад тэгээд тэрэн дээрээ нүүдлийн мал ачих уу энэ соёл хэм маяг яг тэр одоо эм тантайгаа байгаа бэлчээрээсээ одоо өвс идэж байгаа тэр эрүүл одоо хэв шинжийг Монгол малаас байхгүй болгочих юм бол эргэл бид нэр тийм нөгөө органик хүнс гэдэг байхгүй болчихно. Тэгээд жишээлбэл цаг хугацаанд найдад орчихоор гүйгүй цаг хугацаанд найж болох чадахгүй байхгүй. Цаг хугацаанд найж болохгүй. Одоо энэний шийд гарга нь бол би бол одоо өөрөө хөдөөний хүн учраас сайн мэдчихэж байгаа хөх тэ. Хөдөө сумдаар явж байхад ягаад малчтын мал үнгүү байна вэ гэхээр тэнд боловсруулах үйлдвэр байхгүй байхгүй. Сая одоо яг амар төвшингээ ярьж байгаа стандарт хангасан тэр боловсруулах үйлдвэр гэдэг зүйлүүдийг төр хөрөнгө оруулахгүй төр бүр төрийн бодлого чиглэхгүй байна л гэсэн. А хажууд нь үйлдвэрлэл байх юм бол тэр тэргүй одоо хамгийн харин баг зардлаар тэр бэлчээр дээрээ өсөж байгаа эрүүл тэр мах чинь өөрөө яг тэр боловсруулах үйлдвэртээ шууд одоо авах юм бол дундын зардал байхгүй болоод тэр малчтын гар дээр очиж байгаа ашиг нь өсөх байхгүй. А дээрэс нь тэр боловсруулах үйлдвэр чинь одоо тэндээсээ шууд экспортлдог тийм ээ тэр одоо шарт дамжлага тэр схемийг л бид нар бий болгосон. А түүнээс биш Монгол махын одоо малын махны уу Монгол малын генийг өөрчлөгч гэдэг юм уу те энэ генийн инженерчлэлийн аргаар тэрний үр ашиг нь дээшлүүлэх одоо хонь гахаа хоёр нь мэдгэдэггүй малын одоо мал гэж нэрлээд тийм махыг идчихэж байгаа ард түмчөөр одоо хамгийн их өвдөдөн шүү дээ энэ нүүдлийн хэв шинж энэ нүүдлийн мал ачих бол хамаагүй хэвдэж болохгүй юм байна а харин үйлдвэрийг нь ойртуулах а тэр одоо түүхий хэдийг нь зөв бодлогоор тийм ээ малчтай зөв тайлбарлаж авах ийм аймаг аймагт нь очиж үйлдвэрлэх юм байна. Аймаг аймагт нь үйлдвэр барихаас өөр шаардлага одоо боломж байхгүй шүү дээ. Махан дээр нь, махны экспортн дээр нь гадны компаниуд хяналт тавиад ирвэл энэ нь эргэл нөгөө эдийн засгийн аюулгүй байдлаар очих нь нөлөөлөх гэдэг нь шүү дээ.
За. А өмнө ингээд маш олон бизнесийн хинтээ бид нар ингээд ярилцахаар одоо яалчгүй ингээд Монгол бол жижигхэн зах зээл гадагшаа гарах хэрэгтэй гэдэг тал дээр л ярьдаг шүү дээ, тийм ээ. А гадагшаа гарья гэхээр хамгийн түрүүнд юм нэгдсэн брендинг үүсгэх, нэгдсэн маркетингийн бодлого хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр одоо яг энэ коронавигийн дараа манад бидэнд одоо үнэхээр давуу тал үүсэж байгаа бол аль нэг салбараа бүр ингээд яг бүр бодлохоор барьж аваад тийм тэрэн дээрээ нэгдсэн юм маркетинг хийгээд ингээд явах боломж байна уу? Та нар энэ тал дээр ажиллаад санал хөргүүлсэн, бизнесүүд нэгдсэн ойлголтон дээр хүрсэн юм байгаа юу? Юусе бүхий л улс орны хувьд тийм харьцангуй давуу тал хэцүү л байдаг. Юугаар хаана оршиж байгаа юм? Юугаар бусад орноос ялгаатай юм? Шилхэнд манай харьцангуй давуу тал ерөөсөө хүн сэтгэлтэй ачих, үдэ ачих, мал газар тариалан тийм ээ. Нөгөө талдаа уулуурах. За шинээр орж ирэх нь магадгүй байна. Одоо IT-ийн салбар байж болно. А би зүгээр нэг яг үнэндээ бол бид ингээд хөдөөчхүү гэж яриад байдаг. А бид нар яг тэрийг хинч хизээш одоо энэ үнэхээр юм сайн юм а гэдэг дугаар нотлох чадаагүй. Байгаль нөөцөө зөв үдэх хамгийн илүү нэмэгдэх шингэх ёстой шүү дээ. Үнэн зөвгийн олчин өрхийн амьдралыг харахаар нэг тавуула. Би бол тэдрийг амьдралын нэрээс оролцоод байгаа юм шиг нэгэнт нөөц юм бол улс орон тэд чинь илүү их л татвар орлого баялаг нэмэгдэх бүтээж явах ёстой субъектүүд шүү дээ. А энийг жишээ нь айрг гэдгийг бол гэдэг бид хадгалж болохгүй гэдэг байхгүй. Яг айргийг айрг чигээр нь экспортлох шаардлагагүй байхгүй. Бидл айргийг айрг гэж бодож тэр тундаа яг сайн айргийг Монголын 3 сая 3 сая хүлээ мэдхгүй шүү дээ. Магадгүй тэр булганы яг сайхныхан тэрийг илүү сайн мэдхгүй хэрглэж үтснээр бусад айрг мэдхгүй зөндөө өгдөг шүү дээ. Хоёр сайхан ялгадаггүй шүү дээ. Тэгэхээр бид ерөнхийдөө хүн дотор нь байгаа тэр нөгөө агуулмж сайтай л юм бол хүн уух үс хүн таалагдах ус бүтээгдэх хүн болгоод л энэ айр юм а гэж экспортлох тухай байхгүй. Түүнээс бид нар яг тэр сайхны айрыг экспортлонд боломжгүй шүү дээ. Тэгэхээр одоо амар цэн зэрэг юм байхгүй. Ингээл одоо бид нар 30 жил ярьсан байхгүй. Харин ярьсаа. Тэр айл нэг салбараа ч юм уу ингээд дагнаад бариад одоо ийм юм дутагдчихаа. За мал ярьж гин тийм ээ. Айр ярьж гин. Үгүй тий малчд болвол тэрийг одоо экспортлох үүрэггүй сууж шүү дээ. А тэгвэл тэрийг танхим байдаг юм уу те? Одоо орон нутгийн тэр төвшөнд төрийн бодлого гаргаж байгаа хүмүүс, төрийн одоо бодлого хэрэгжүүлж байгаа тэр бодлогоор бизнесүүдэд дэмжих зарчмаар хийх ёстой. Цаашдаа бол бидний үүрэг бол илүү одоо нөгөө компаниудынхаа бүтээгдэхүүнийг яаж экспортлох уу гэдэг дээр анхаарал явуучин. Хил томсон захин бодлогоо бид нар хятад руу бол маш том гарц нийцсэн. Одоо энэ дээр ажил нэгтгүүлрээс эхлээд олон компани, олон бүтээгдэхүүнийг шууд экспортлохдоо бид нар туслана. Тэд нар ганцхан цараа чадахгүй маш олон шалгуур нөгөө бүртгэл авахгүй байхгүй. Бид нар бүгдийг нийлүүлээд танхим дээр бүгнүүлээд өмнөөс нь танхим бүгдийг нэм. Бидний мөрөөдөл бол нэг таваас танхим хятадын танхимаараа дамжуулаад нэгдсэн байдлаар бүртгэлийн хил гайл, хориоцэр, мэрэгжлийн алт гэдэг. Хятад ч яг танхимынхаа юм дайм итгэдэг. Танхим аягүй нэр хүндтэй юм л шүү. Би хятад руу нэг 200 сая төгрөгийн бараа яг өөрөө экспортлыг гэвэл яг тэрний 40% тэнцсэн юм шиг татварыг ихлэ төлнө. Тэгээ тэр нөгөө 20%-ийг даван туулна гэдэг маш их зардалтай хугацаа өрнө. Бараг нэг төгрөгөөр үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ зарах гэж би 3 төгрөгийн зардал гаргана. А танхим дээр бөөгнүүлээд өмнөөс нь танхим хийчих тэлэр нэг төгрөгийн дээр модгүй 10% нэмэлт зардал гарах байх. Тэгээд яаж хийж байгаад нэг 5-аас 11 төрлийн бүтээгдэхүүнийг бүрэн экспортлох болчих юм бол Монголын бараг тэр жижиг дунд үйлдвэр бүгдээрээ нийлээд тэрийг хийхэд ажил нь амжихгүй хэмжээний л юм болж хөөрнө. А энийг бол бид оны өмнө нэг контейнер гаргасан. Хятадын цагаан сарын өмнө бүрэн дууссан. Тэг яг дараагийн бүтээгдэхүүнд явах чинь л корона гарсан. А одоо нөгөө хятадууд энэ бид одоо цэгцэрчлээ. Одоо ажилдаа орё гэж байна. Агуулгах тавиа чинь борлуусын дараа татврын төлнө. Хятадын 6 том хотод Made in Mongolia төвнөд тэгээд хятадын үндсэн болонгөрт цахимаар хөдөлтал. Энэ бол үнэхээр том боломж 3 саятай хүн ардын үл энэ бол агуулсан бол зорилго нь нэгдүгээр уул уурхайн бус бүтээгдэхүүний экспорт гэж байна. Тэгээд хил дамсан цахим худалдаа буюу Мето гэж цоо шин төсөл бид яг халдуун гэж цоо шин брэнд хөгжүүлж байна. Энэ явандаа энэ бол энэ халдуун гэдэг брэндийн дор Монголын бүх бүтээгдэхүүн дээрээс нь хүнс ямар ч төрлийн бүтээгдэхүүн брэнд байна. Монголын экспорт брэнд байна. Монголын экспортын брэндийг халдуун гэдэг нэрийн дор та нар анзаарсан бол тэр лого мөгийг бүгдийг маш гоё бодоод ингээд яг алаад өгч ийсэн чинь хэрэвсэн жоохон тайм авсан. Гэтэ энэ дор бид бодсоор л байгаа. Тийм тэгэл та нар яг бид бол ерөөсөө сүүлийн жилүүдэд энэ брендинг гэдэг юм ийг бол
компани биш, үндэсний брендинг гэдэг зүйлийг л маш их ярьж байгаа. А тэгэхээр бид засагтаач гэсэн яриад байна. Одоо энийг танхим хий. Энэ нэгдсэн брендингийг бид нэг маш өөр хугацаанд хөгжүүлэх гэдэг. А тэгээд жишээлбэл энэ усыг бид дотроо 3 сая хүн зарыг гэдэг хэдий зарах уу тийм ээ. А яг ингээд одоо үнэхээр ийм сайн чанартай ус байвал хятад руу орвол хятадчууд одоо сүүлийн үед одоо орлого нь өсөөд ус маш их ачуул өгч байгаа шүү дээ. Тэр тусмаа Монгол усыг бол яг бид хүргэж чадах юм бол хэдэн 10 сая хэдэн 100 саяар нь авна шүү дээ. Тэгэхээр энэ бол зөвхөн ус тэгээд энэ шиг маш их хятадын үйлдвэрүүд нэгдэж бүр томрох процесс явагдах байх тийм ээ. Ер нь Монголын ус бол дэлхийд даяар хамгийн амттай дурддаг шүү дээ. Coca-Cola анх манай судалгаа ихэд ийм гоё уснаас маш гоё ундаа гарах хэвээр гэдэг тийм ээ. Манайх ч энэ уулын цэнгэг усуд гэдэг. Сайн амар төвшин дарга ярьж байгаа энэ зүйл дээр нэг хоёр хон санаа маш товчгоо хэлээ. Нүүрсээ гүний цэвэр усаараа энүүгэр нүүрс угаахын оронд одоо бол таавал шинэ гарц ярьж байгаа шүү дээ. Монгол цэвэр усыг хэрэглэх 1.3 тэрбум хятад одоо хэрэглэж байна гэж тийм ээ. Бид нар ингэж л арай өөр болмоор байгаа тийм хандлага өөр болмоор. Манай Монголын дотоодын яг энэ медиагийн зах зээл бол ингээд ханж байгаа аахгүй тийм. Яванда яг одоо бизнесийн зарчмаараа хумигдах ба. А гэхдээ одоо гадагшаа тэлэхгүй бол дорлогын их үсвэр санхүү талаасаа ч юм уу тийм. Хумигдаж эхэлж байна л да. Тэр яг гадагшаа гадаад зах зээл рүү гарах боломж бол байгаа. Бага. Яаж гарах? Одоо бидний шийдэл бол яг энийг бол заавалгүй Иргэд Монгол медиа групп өөрөө хийхээсээ илүүтэй олон редакцуудтай бусад медиатай нийлээд хийх ёстой юм байна гэдэг дүгнэлтэнд хүрчээд байгаа. За бид нэрдээ төслөө хийж байна. Чингис олон улсын мэдээллийн агентлаг гэдэг зүйл хийж байна. Тэр агентлагаар дамжуулаад олон улсад бид нар мэдээ зарах ёстой. Контент зарах ёстой. Цаг үеийн мэдээллийг зарах ёстой. За жишээлбэл би тэнд алхмаа хийгээд эхэлсэн юм байна тийм. Оросын эдийн засгийн хөгжлөгч юм уу? Эсвэл одоо шинжлэх ухааны нэгч байдаг юм уу те соёлын их сонирхолтой мэдээллийг Монголын мэдээллийн агентлаг дэлхийд одоо гаргуул яах вэ? Үүний төлөө бид нэр орсуудтайгаа Оросын одоо хэвлэл мэдээллийн хэрэгслүүдтэй яг тэр хэмжээгээр ажиллаж чадна. Тэгээ энэ рүү дайраад үзэх хэрэгтэй. Гэхдээ олол арах хэрэгтэй юм билээ. Тиминий машин лого энэ. Тийм байна. Харин энэ анхаарал татлаа. Аа. Шал өөр болсон байна. Тэ ребрендинг хийж эхэлсэн гэсэн үг. Аа. Цацаж эхлэх байгаа. Та бүхэнд тий. Та бүхэнд бол хамгийн эхэлд танилцууллаа. Ер нь яг л зүгээр жаахан. Тэр манай нэвтрүүлгээр цацагдчих танилцуулах тань байна шүү дээ. Аа. Яг энэ брендингийг. Аа. Хамгийн залуучууд хийсэн. Өөр агуулгын хувьд ямар өөрчлөлтүүд оруулж байна? Контент ерөнхийдөө 70% та шинжлэхдэж байна. А одоо тэгээд манайд байгаа ихэнх телевиз медиагийн ард устөрч эзэнтэй байгаа болохоор хараат бус ажиллаж чадахгүй байна гэж дүгндэг шв. Та устөрт орчоор таны медиа хараат бус ажиллаж чадах юм уу? Би энэ медиад оролцохгүй. Би бол яг бизнес модулийн хувь та нар бол ингэж явах хэвээр. За сэтгүүл зүн ерөнхий одоо нийтлийн бодлогын хувьд бол ийм чигийг барья. Хариуцлагатай нийгмийн төлөө хараат бус сэтгүүл зүг гэдэг үрээтэй байхгүй юу? Энэ медиа групп өөрөө. Би өөрлөөгөө хутгах шааж болохгүй. Би өөрийнхөө медиа бизнес руу хор цацж болохгүй. Би хэрвээ ямар нэгэн байдлаар улс төрийн ажил хийгээд ингээд явлаач гэсэн иргэд медиа руугаа улс төрийн өнгө төр оруулаад ирэх юм бол энэ медиа аян давна. Итгэл үнэмшилгүй болно. Байхгүй болно. Чи миний амьдралын хатуу зорилго тэр итгэл үнэмшил байхгүй болох. Би өөрийгөө хорлож байгаа яг адилхан. Тийм учраас би бол тийм ихгүй. Яагаад гэвэл тэр нэг тийм улс төрөөс ажичгүүд юм биш. Би өөрийнхөө бизнесийг гэж оруулж болохгүй шүү дээ. Энэ бизнес цаашаа үнсэнтэй байх хэрэгтэй. Аа. Одоо харин манайд ингээд хэдийгээр жижиг зах зээл гэсэн нэрнээ маш их тоглогчд байгаа болохоор одоо бүр байж болох одоо өндөр төвшөндөө хөгжчихөд байна уу гэж хараад байгаа байхгүй юу? Ер нь чанар агуулгын хувьд ч гэсэн гадны медиануудтай харьцуулахад бас нэлээн дөхөж очихоор өрсөлдөхүйц хэмжээний хөгжчихсэн юм лээ. Монгол хэлээр л явж байгаа болохоос биш. Ягаад гэвэл нүн ингээ улам л өрсөлдөхийн тулд улам л чанартай болоод чанартай хийгээл байж болох бүх хөвлөрүүдийг туршиж үзээл. Тэгэд энэ ер нь явандаа тэгэд одоо магадгүй 3 жилийн дараа 5 жилийн дараа ч юм уу ойрын хугацаанд яаж ямар хэлбэртэй яаж өөрчлөгдөх бол манай медиа салбар.
бүхний зөв удирдлалд оруулах зүйл бол хэвлэл мэдээллийн эрхчлөөний тохиох үйл. Энийг сайжруулах хэрэгтэй, засах хэрэгтэй. Жишээлбэл энэ хуулиар энэ хэвлэл мэдээллийн хэрэгслийн эцсийг яг хүний зарлах хэрэгтэй. Компаниар нуугдчихад шүү дээ. Тэгээ харахаар компани болох байхгүй. Компаний хувьцааг залаад өсгөх дахиад компани байхгүй. Ингээд цаашаа явж байгаа юм тийм. Яг эцсийн эзний зарлах хэрэгтэй. Ингээд шудраг болно. Гарааны тэгш байдал байх ёстой шүү дээ. Яг одоо энэ тэгш байдлыг бол хэвлэл мэдээллийн эрхчлөөнд тохиох үйл энэ хэвлэл мэдээлэл болгоно. Хэвлэл мэдээлэл бол бизнес. Тийм учраас энэ бизнесийг яг тэр чөлөө төрсөлтөөр нь явуулах хэрэгтэй. Тэгээд тэнд тэсч үлдчихэж байгаа цаашаага илүү хүчтэй байгаад, илүү тод байгаад хараа тусаар ажиллах хэрэгтэй. Тэсч үлдчих чадаагүй бол тэгээд өөр зам сонгох хэрэгтэй. Одоо тэгэл энэ арай нэг эрхцүүн байдал дээрдж байгаа энэ ямиг нь буцааж тарих ухаах зарчмаар сэтгүүлчдийн энэ эвлийнх нь эсрэг эргүүлээл тэр дундаас нь хожиж үлдэх гэсэн тийм санаархал байна. Энэ бол ус төрчтөл байна. Эндээс ямар сэтгүүлч очихгүй. Тийм учраас цаашдаа энэ салбарыг эрүүл байлгах юм бол энэ мэрэгжлийн одоо толгой байгуулга нь өөр хүчтэй байх хэрэгтэй юм байна. Дуу хоолой нь хүчтэй. Хөрөнгө санхүү нь хараат бос. Үйл ажиллагаа нь хараат бос байх хэрэгтэй. Тэгэхээр маш сайн одоо медиа менежер мэрэгжлийн сэтгүүлч юм. Хоршиж ажиллах хэрэгтэй. Медиа бизнес эрхэлж байгаа нь сэтгүүлч бол тийм ээ. Гэтэл мэрэгжлийн сэтгүүлч нь медиа бизнес хийх гээд санхүүжилтэн дээр очоод нэвтрүүлгийн хамтран ажиллагч Экосус. Хүний эрүүл байх гол үндсийг та мэдвгүй. Энэ бол ус. Зөөлөн шүлэг эрдсээр баялаг. Экос. Эрүүл амьдралын ус. За биш одоо өглөө янз сур tie. Ерөнхийдөө нэг 8 ас өмнөх нь л басч байгаа хта. Яра орол ер нь 1 2-оос нааш тэгэл унтж чадахгүй юм штт. Ажилтай унтж чадахгүй биш шүү. Яг хүмүүст хуурилч л яВДг юм да tie. Хэрвээ ажил явахгүй бол би ер нь миний зам өөрөө дайраад орчдөг. Тэ хүлээд үг гэсэн үг. Дамдын жавын гол тоглох шоёрыг юусэн гүст уншааг байсан. Сүүл тэрийг л нэг харлаа. Тэгээд ойр дош ном унших зав алгаад 2019 онд одоо магистр хамгаалсан шүү дээ. 6 жил сурч эдийн засгийн ухааны магистр зэрэг хамгаалсан. Аа их сонин сэтгэр хамгаалсан. Гарааны бизнесийн экосистемд хамтын офисыг үзүүлэх нөлөө гэдэг сэдвэр хамгаалсан. Би яг үүндээ энэ нэг медиа бизнесийн ориглон гэхэд хаашаа юм дээ. Олон улсын зах зээлд тийм ээ Монголын нэг одоо медиа компани хүлийн зөвшөөрөгдсөн Азад яригддаг дэлхийдтэй холбогдсон нэг тим медиагийн эзэн байх ёстой шүү дээ. Англиэ сайжруулахгүй л явахгүй нэ. Одоо тэгэл газар газар явахаар юус энэ дээр л анхаарлаанд болох. 1998 онд бөмбөр худалдааны төв дээр охиныхоо сүүг авах гэж явж хагаад суглаа суулсан байхгүй. 1000 төгрөгөөр суглаа суглаад тэрэнд нь 3 сони ирсэн. Хувийн амьдрал урт чигт яагаад гэдэг 3 сони ирсэн баг. Тэгээ би тэр сонины одоо булан дээрээс нь сурвалжлагч ажилд авна гэсэн зарыг олж авсан бага. Тэгээ миний амьдралдаа хөрөнгө оруулсан хамгийн шилдэг хөрөнгө оруулалт бол тэр 1000 төгрөг байсан шүү. За урьдлах хүлээ авч ярилцсан та бүхэнд баярлалаа. Тэгээ сэтгэл хүрээнд бас их сонирхолтой яриа өрнүүлээ.